За презентацийн дээр гомбай болж байгаа. Презентацийн байхгүй байгаа. За би нэг одоо манай сургуулийн үлгэр цохор хөгжмийн тэнхимд хамгийн тулгуурч байгаа одоо энэ нэгдсэн өмнөх боловсролын сургуулийн хөтөлбөрт одоо шинжилгээ хийх бол зайлшгүй шаардлага байндлах сургууль гарч бий болж байгаа гэдэг үнсээр энэ Орсын үлгэр цохор хөгжмийн нэгдсэн өмнөх сургуулийн одоо хөтөлбөрийг өөрийн одоо тэнхимийн цогцтой үйлдэлтэй харьцуулах судалгаа хийсэн юм аа. За энэ дээр хамгийн түрүүнд гацчихж байгаа юм нь юу гэхээр зэрэг ёо надад одоо 23 түрүүн жил ажиллаж байгаа энэ хугацаанд их олон ёо эсэлтүүд надад бол амжилт таарлаа. Энэ бол 6 настайгаас хүүхдүүд эсэлт авчаад 8-аас авчихсан. Аа 12-оос авчихсан. 14 настайгаас авчихсан. 16 настай хамгийн сүүлийн удаа 10 дугаар ингээд байж байгаа хүүхдүүд эсэлт авч байгаа тийм ёо тогтолцоотой би таарлаа. Энэ болохоор зэрэг одоо энэ ёо бэрхшээлийн өмнөх боловсролын систем хэрэглээдээ бол ёо янз янзын шин шин туршилтууд бол хийгдээд энэ бол одоо хөдөлгөө болох одоо шатандаа явж байгаа гэдэг юм байна. Тад бол ёо төрсөлдөө инженеэс ёо аваад үзэхэд бол ёо 6-аас 10 настай хүүхдүүдийн сэтгэл зүйн болон физиологийн онцлог а 14-өөс одоо дээш 10-р анги хүүхдүүдийн одоо насны хүүхдүүдийн психологийн онцлог болон сэтгэхүйн өөрчлөлтүүд бол хайцангу аюу одоо мэрэгчлэл сургалт явуулахад авч байгаа одоо хурд нь бол 2 өөр байсан. А дээд ангиудаас авч байгаа сургалтын юу тэр юугаар авч байгаа тэр институт нь болохоор зэрэг одоо маш удаан явагддаг. Юм авахта одоо маш одоо хайнг тийм байдлыг үзгдсэн бол 6-аас 10 аюу 10 насны хүүхдүүдийн юу дээр анализгээд үзэхэд бол тэнд бол хүүхэд бол маш хурдан авчихсан, маш хурдан хөгжижсэн ийм асуудал байсан. Яг энтэй уялдаад би энд судалгаа хийгээд үзэхэд Оросын холбооны улсын одоо юу энэ мэрэгжлийн сургалтын өмнөх боловсролын Диши, Дэмша, Цэнша их мэтийн сургалтуудын энэ хөтөлбөрүүдийн бүгд нэгээр одоо ирүүлээд үзэхэд Оросууд ерөнхийдөө бол энэ бүх сургалтынхаа юмыг багцлаад проект болгоод энэ дээр зөвхөн мэрэгжлийн сургалт биш. Дээр нь бод юу хөгжмийн суур хичээ. Энэ дээр нь бод юу хавсраг хичээлүүдийн бүгд нэг нь оруулаад бүтэн бүхэл бүтэнд нэг төсөл болгоод гэдэг оролцсон юм. Тэр нь бол яг бүх одоо сургалтын одоо байгууллагууд бол энийг бол ягчлан мөрдөө гэдэг ерөнхий одоо структур гараад ирсэн гэсэн. Энэ дээр юу үзэхэд бол юу жишээлбэл энд манай өглөөр хөгжим жахаан онцлогтой. Юу гэхээр зэрэг нь бие эрхтэй тохиромж дээр нэмээд тэр нь юу нэг бат уруул амгаал одоо бүх бие эрхтэй тохиромж байна шүү дээ. Энийн онцлог гараад ирж байгаа учраас энэ дээр хийсэн судалгаа гаргахад 6 сартаагаас 9 насны нэг хэсэлт явж байгаа. Энэ дээр болохоор зэрэг манайх болохоор зэрэг 6 нас 6 сар гэдэг ингээд тодорхой нэгэн бүр хатуу хугацаа заагаад авдаг штэ. Энэ бол уц төгөлдөр хугацаа бол ингээд хагадаад байдаг. Энэ бол юу өлөр өвчнөөр байдаг юм бий. Өлөр өвчнөөр байдаг. Энэ бол одоохондоо нөгөө манайх нөгөө төсөв юу хараат байж байгаа учраас энэ асуудал бол юу өндөр тавигддаг бах. Яг одоо жишээл юу бага ингээд юу төлбөртэй ус тохиолдолд бол энэ асуудал байна. Нээлттэй болоод энэний дундлын зохицуултууд нь гараад ирэх юм бол үндсэн гараад ирэх юм гэсэн юм болоод байгаа. Энэ болохоор зэрэг 8-аас 9 жилийн сургалт явж байгаа. Манад Монголын нөхцөлд бол таарах юу хөвлөр нь болохоор зэрэг юу 1-с 9-р ангийн энэ хөтөлбөр нь бол илүү их зохиомжтой юм аа гэж би бол үзэж байгаа. Мөн 5-аас 6 жилийн хөтөлбөр болсон байгаа. Энэ нь болохоос 9-өөс 10 наснаас нь буюу манайхаар бол 4-р ангиас нь эсэлт аваа явчихж байгаа. За энэ эсэлтэн бол юу арай шахуу хөтөлбөртэй. Арай шахуу хөтөлбөртэй. Тэгэхээр энэ чээс бол юу энийг бол би одоо яг ингээд цагийн даацыг ирэх гэж байна л да. Цагийн даац. Цагийн даац дээр юу одоо бид танаас түрүү хэлсэн бүхэл бүтэн проект ажиллаж байна гэж. Энэ дээр бол яг юу одоо шилжүүлэх нэг 1-р ангид 32 цаг одоо 7 хоногийн бишээ
7 хоног хуваагаад 32 7 хоног 33 7 хоног гэж яддаг штеп. Тэр бол яг нам бүхнүүд нь бүх сургуулиуд адилхан. А энэ дээр нэг анхаарал татсан юм юу гэхээр тэнхмийн юунод байгаа. Тэнхмийн бус цаг гэж. Энэ бол яг нарийн дээр хадвар мэрэгжлийн сургалт явуулж байгаа юу энэ сургалтын байгууллагад. Тэр нэгэд энэ дээр юу одоо манай энэ тэнхмийн энэ онцлогийг ярьж байгаа энэ дээр нэгэд онол энэ онлын энэ суур хичээлүүд дээр юу энэ тэнхмийн бус цаг гэдэг асуудал гарчирч байгаа. Энэ ямар асуудал гарч ирээд байгаа юм бэ гэхээр зэрэг тэнхмийн бус цагийг жишээлбэл 7 хоног юу 2 цагаас дээр нэгэд юу 4 хүртэл нэгдүүлээ тавьсан байна. Энэ ямар учиртай цаг юм бэ гэдэг би энийг юу тунгаа багшаас сууж ирсэн багхгүй одоо энэ плейтэ тунгаа багш. Уу та хэдэн хүүхдээ 4 хүүхдээ. А 4 хүүхдээ тэгээ үндэс багшийн цаг болж байгаа юм. Болруу яах вэ? Хангалттай юм зүгээр байна. Уу яаж ингэж байдгийг. А тэгэхээр зэрэг энэний аргад юу явагдсан юм бэ? Энэ тэрхүү бус цагад мэрэгчлийн сургалтын гол цөмөр байж ирсэн байх гэдгийг тэгээ олж харсан юм. Энэ ямархуу юм байд юм бэ? Энэ одоо манай бүх юу мэрэгчлийн сургалтад болж байгаа багш нар 7 хоногийн тогтсон 2 цагтай байдаг. А тэгэхэд энэ 2 цагт юу дугуйланд гүмж гэсэн 2 цагтай байж байгаа шүү дээ. А мэрэгжлийн одоо мэрэгжлийн хөтлөмч билж байгаа хүмүүс 2 цагтай байж ингээд ингээд энэ хоёр ажиллах байлаа гэдэг нэг талаас харахад байх судар болсаа гэж байгаа. Нөгөө талаас харахад нэг тал нь одоо төсөв мөнгөө болдох юм уу зүгээр анид өнгөрсөн гэсэн үг. Тэрийг бол нэг ус нь оруулаагүй гэсэн үг. Энэ ямархуу юм байгаа юм гэхээр одоо энэ багш энд сургалт явуулж байгаа багш нар а хүүхдөд 7 хоног 2 удаа юу гэж мэдэгдэн байдгаа төрөөс үлгэр бол байхгүй. Хүүхдөд өдрө болно хичээл. Өдрө болно хичээлж тэр хүүхдийг мэдлэгтэй, тухайн мэдлэгтэй, даталттай, зуршилтай болох тэр бүх юм дээр нь системчилсэн сургалтыг яаж одоо хүүхд өөрөө бий дааж яаж системээр сургалт нэрх вэ? Яаж мэрэгжлийн хүн болох вэ гэдэг тал дээр нь бол багш нар бол илүү цагаар ажилладаг. Энийг л хуурчилж өгч нь гэсэн үг. Энийг ямар хэлбэрээр явуулж байгаа гэхээр зэрэг за нэгдүгээр мэдлэг одоо тэр нэрсийнхаа юу чиг баримжааг одоо ямархуу маягаар явуулах вэ? Энийг хүүхдэд ямархуу маягаар суулгах вэ гэдэг тал дээр ажиллаж байгаа энэ ажиллагааг нэг гэж үзэж байна. Хоёр дахь юм нь болохоо шалгалтын бэлтгэл хангахад хүүхдэд илүү цагаар нийлдэх штэ. А тэр бол цагт хэлээс явуулдаг. Тэ? А тэгээд шалгалтын бэлтгэл хангах энийг одоо ямархуу байдлаар юу юм гэдэг энэ бүх юм дээр багш бол дандаа илүү цагаар ажиллаж байгаа. Тэгээд энэ бол тэр юуны бус тэр танхимын бус цаг дээр орж байна. А 3 дугаарч юу орж ин гэхээр зэрэг мэрэгжлийн талтай холбоотой одоо мастер класс юу бичлэгүүд дээр нэмээд одоо хүүхдүүд юу мэрэгжлийн холбоотой хөгжим янз янз юм сонсох мэрэгжлийн урлагийн байгууллага болно соёлын байгууллага ерөнхий хүүхдийн юу энэ юу одоо хөгжилтөд дуртай болох тэр тал руу одоо хөгжүүлэхэд хөгжүүлэхэд тулд одоо энэ дуур, филармон, тэгээ дээр нэмээд энэ концертын танхимуд, музей энэ бүх юмнуудад системтэйгээр энийг авч явах хүүхдийг одоо уран сайхны хөв төлөвшөх, гоос зүүн хөв төлөвшөх тэр бүх гарцын багш хийж өгд юм байна. Тэр нэмээд сургалтын явцад ангид томроод ирэх тохиолдолд энэ хүүхдүүдийг мэрэгжлийн урлагийн байгууллагуудын одоо пиш турбаачдаг турбаач одоо тэнд ажиллаж байгаа хүмүүсийн үйл ажиллагаатай ойртуулах а тэнд оролцуулах тийм нөхөө маяга тэр хүүхдүүдийг одоо нэгсний оркестрант тухайн юмд оролцож би уран бүтээл гэдэг чанарын хөгжүүлэх зорилгоор энэ бүх юмнуудыг нэмж оруулдаг юм. Энд нь тусдын цаг өгд юм байна гэдгийг би бол энэ дээр харсан юм аа. Танд 1 минут таарахшаа. Тий, зайлшгүй. Тэгвэл юу ч юм. За дээр нэмээд юу миний харсан юмнууд юу гэхээр зэрэг юу энэ 1-2 дугаар ангид юу одоо жижиг хүүхдүүд юу блок плейт дээр бол юу тамил тавьж байгаа. За энэ дээр бол эхлээд ноотны бичлэг хөдөлгөөн бүх мэдлэгтэй болоод 2 дугаарт энд юу хийсээр зогсолт барил тавилттай болоод 3 дугаарт хөгжмөн үндсэн хэллэгүүдтэйгээ танилцаа. Артикуляцийн тогтоо, дээр нэмэл хэлний цохилт нь тогтсон, өнгөн дууралт барилт нь тогтсон, дээр нэмэл хөгжмийн тогтоолт нь хөгжсөн, метронитм хөгжсөн,
тайсны соёл болон тайстай харьцах тэр юу